За энэ удаагийн шинжилгээр төсөөлцсөн шинжилгээлт хийгдсэн байгаа. За ямар өөрчлөлт орсон бэ гэхээр өмнө нь бүгдээрээ CIS буюу энэ menu хэсгээс үндсэн мэдээллийн дараагаар төсөв гэсэн цэцэрлэгт рүү ордог байсан. Одоо бүгдээрээ төсвийн мэдээлэл татахтаа цалин гэсэн энэ хүч рүүгээ ороод за цалин цэцэрлэг рүү ороход за энд хамгийн урд нь төсөв гэсэн шин цонх нэмэгдсэн байгаа. За энэ цонх руу ороход төсөв татах, за кодын блокийн за энэ төсөв татах хэсэг байна. Кодин блокийн тохиргоо альбом хагчийн кодин блокс юм гурван цонхноос бүрдсэн CIS нэмэгдсэн байна гэсэн үг. За тэгэхээр бүгдээрээ өмнө нь өөр CIS руу ордог байсан бол одоо энэхүү цалин CIS-ийнхаа төсөв гэсэн цонх руу ороод төсвийн мэдээлэлээ татаж кодин блокийн тохиргоо хийсний дараагаар цалин бодолт руугаа шууд шилжих боломжтой. За шинжилгээ хийсэн учраас бүх байгууллагууд маань хамгийн түрүүнд ямар тохиргоо хийх вэ гэхээр за бүгдээрээ CIS-нээсээ үндсэн мэдээлэл CIS-ний төрийн сангийн данс гэсэн хэсэг рүү орно. За төрийн сангийн данс руу ороход за зүүн дээр дансны мэдээлэл татах гэсэн товч байна тийм ээ. За бүгдээрээ энэ товчон дээр таарч дансны мэдээлэл татна. За энэ үед хаанаас дансны мэдээлэл татагдчих байгаа вэ гэхээр за хараа төрийн сангууд хараа байгууллагынхаа төрийн сангийн данс за тухайн дансны гар үсэг зурх эрх бүхий 1 2 дугаар гар үсгийн эрхтэй албаачдыг бүртгэл хийдэг эрхийн бүртгэлийн сан системээс энэ хүү мэдээллийг татаж байна гэсэн үг. Тэгэхээр та бүхэн маань насны мэдээлэлээ татахад танай байгууллагын төрийн сангийн данс за төсвийн ерөнхийлөн захирагч буюу одоо энэ данс нь аль ерөнхийлөн захирагчтай хараалагдах вэ гэдэг ерөнхийлөн захирагч байгаа. За тухайн ерөнхийлөн захирагч болгох маань юм 3 онтой тоогоор кодчлагдсан байдаг. За тухайн ерөнхийлөн захирагчийн код байна. За ингээд дансны нэр тухайн данс маань идэвхтэй үгүй юу гэсэн төлөв байна. За тиймээс энд байгаа дансны жагсаалт маань та бүхэнд татаж шинжлэх нэ. За хоёрдугаарт бүгдээрээ цалин цэс рүүгээ ороод за төсөв гэсэн цэс рүүгээ орно тийм ээ. За үүнээс төсөв татах цонх руу орж за төсвийн мэдээлэлээ татаж хадгалах гэсэн товч байна тийм ээ. Төсөв татах товчон дээр дарж за дансны дугаараа сонгоод за татах товчон дээр дарж төсвийн мэдээлэлээ татах нэ. За төсөв татах цонхонд бүгдээрээ төсвийн мэдээлэлээ татаад хадгалсан тохиолдолд за дараагийн цонх буюу кодин блокийн тохиргоо гэсэн энэ цонхонд танай байгууллагын кодин блок гүснэ. За кодин блок гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр за энэ харагдаж байна тий төсвийн багц гэсэн хэсэг дээр харагдаж байгаа. Энэ урт тооны хэлхийг кодин блок гэж нэрлэдэг аа. За энэ тооны хэлхийг яг юу гэлэр хэлээд байна вэ гэдэг бүгдээрээ харахтаа за энэ үйлдэл гэсэн хэсэг рүү дараад орё тийм ээ. Ингэхэд за хамгийн ихний 045 гэдэг нь төсвийн ерөнхийлөн захирагчийг илтгэж байна. За жишээлбэл Дорнод аймаг гэж юм уу тийм. Ерөнхийлөн захирагчийг илтгэж байна. За дараагийн 12 орнтой тоон танай байгууллагын дансны дугаар төрийн сангийн дансны дугаарыг илтгэж байна. За дараагийн 5 орнтой тоо 7-оор эхэлсэн 5 орнтой тоо бол за хөтөлбөрийг илтгэж байна. Тэмээ сургууль өмнөх боловсрол. За дараагийн 5 орн бол арга хэмжээ. За гэрээт ажилтны зардал гэсэн арга хэмжээ байна. За ингээд их усүр буюу 4 орн 4 тэгтээ их усүр одоо дөрөв тэгээр дугаарлагдаж явдаг тийм. За энэ тооны хэлхийг нийтд нь кодин блок гэж нэрлэдэг юм. Тэгэхээр за энийг ойлгосон тийм бүдэрэг энд байгаа энэ тооны бүртлийг кодин блок гэж нэрлэж байгаа. За хэрвээ танай байгууллага нэг кодин блоктой бол за энэ хэсэг дээр за нэг юм урт кодин блок харагдана. Альфа-акчийн кодин блок руу ороход за нэг юм урт тийм бүлэг хэсэг дээр нэг л кодин блок харагдана гэсэн үг. За нэг кодин блоктой буюу нэг данс, нэг хөтөлбөр, нэг арга хэмжээнээс зөвхөн юм нэг л кодин блокоос цалин хөлс олгодог байгууллагуудын хувьд тохиргоо ямар байх вэ гэдгээ бүгдээрээ харъя. За энд цалин хөлстэй холбоотой 11 төрлийн эдийн засгийн ангиллууд харагдаж байна тийм ээ. За энэ хөтөлбөр арга хэмжээндээ за энэ эдийн засгийн ангиллуудаас бүгдээрээ цалин хөлсийг олгоно гэсэн үг. А системд ямар тохиргоо хийгдсэн байгаа вэ гэхээр 21.01.01 үндсэн цалингаас ямар цалин хөлсийг тийм ямар цалин хөлсний бүрэлдэхүүнийг гүйцэтгэл гарах вэ гэдгийг системд автоматар тохируулад өгсөн байгаа. За жишээлбэл харъя тийм ээ. Үндсэн цалингаас за уршлахаа цалин ямар нэгэн тогтмол дүнгээр олгож байгаа. За үндтгүүцэх шалтгаанаар ажилтаа ирээгүй юм бол уурсвал цогцлтын ологоор за ботгцсан цалин цалинтай чөлөө тэ энэ мэтчлэн энэ 14 үзүүлэлтийн гүйцэтгэл бол 21.01.01 үндсэн цалингаас олгоно гэсэн тохиргоог систем дээр хийгээд өгсөн байгаа. Тууж өгч болох нэ. За нэг боломжгүй зүйл нь юу вэ гэвэл за цолны нэмэгдэл буюу нэмэгдэл гэсэн эдийн засгийн ангилал дээр систем бүртгэлтэй байгаа
цалингийн бүрэлдэхүүнийг өөр бусад буюу үндсэн цалин, хоол, унаа, урамшуулал гэсэн эдийн засгийн англилах буюу өөр эдийн засгийн англилаас гүйцэтгэлийн гаргаж болохгүй. За ингээд бүгд энэ кодин блокийн тохиргоо хэсэг дээр байгаа үзүүлэлтүүдээ шалгаад бол устгаад тохиргоогоо хийчин. За үүний дараагаар за зөвхөн нэг юм кодин блоктой байгууллагын хувьд ямар боломж байгаа вэ гэвэл та бүхэн за энэ арийн үйлдэл хэсэг рүү ороод за нэг хөтөлбөр арга хэмжээнээс цалин хөс олгодог бол чекл нөө гэсэн хэсэг байна тийм ээ. Энэ чекийг хийснээр за энэ кодын блок дээр танай байгууллагад ямар нэгэн шин албаа агч шинээр бүртгэгдэхэд автоматар албаа агчийн кодын блокт тухайн албаа агч бүртгэгдэнэ гэсэн үг. Тэгэхээр нэг кодын блоктой байгууллагад энэ хүү чекийг заавал хийж өгөөд хадгалснаар за шинэ албаа агч танай байгууллагад орвол аль кодын блокоос цалинжих вэ гэдгийг заавал тохируулаад авах шаардлагагүй. За энэ хүү кодын блок дээр автоматар тухайн албаа агч нэмэгдээд явна. За харин олон кодын блок буюу олон хөтөлбөр арга хэмжээ олон данснаас олгодог байгууллагууд байгаа бол за энэ чекийг чеклэхгүй буюу чекийг болиулна гэсэн үг. Албаа агчийн кодын блок дээр очиход за танай байгууллагын за энэ бүлэг гэсэн хэсэг дээр танай байгууллагын кодын блок харагдаж байгаа. За энэ кодын блок дээр дараад ингээд цэнхэр өнгөтэй буюу select буюу цэнхэр өнгөтэй болгоно. Эсвэл энэ бүртгэлтэй ажилчид харах гэсэн энэ арийн энэ товчон дээр нь дараад дарахад за энэ зүүн тал бүртгэлтэй ажилчид харагдах хэвээр. За одоогоор ямар шинээр буюу ажилтаа бүртгэх шаардлагатай учраас ажилт нь нэмэгдээгүй байна. Тэгэхээр бүгдээрээ ажилт нь нэмэх товчон дээр дараад за энэ дээр нь газар нэгтэр хураах товч байна тий. За газар нэгтэр нь харах боломжтой. За ингээд задлаад ноог гэдгийн уртлын чекэн дээр дарахад бүх албаа агч сонгогдно. За ингээд за доор байна тий. Зүүн доор байгаа сонгох товчийг дарж ажилчдаа бүртгэж өгнө. За нэг данстай буюу нэг хөтөлбөр, нэг данс, нэг хөтөлбөр, нэг арга хэмжээ буюу нэг л кодын блокоос олго цалин ус олгодог байгууллагуудын хувьд тохиргоо бол ингээд л болоо. Та бүхэн маань ингээд кодын блок дээр ажилчдаа бүртгээд за ингээд шууд цалин усоо тацуулах бүрэн боломжтой. За төсөвчсны тохиргоонуудыг бүгдийг хийж дууссан бол одоо бүгдээрээ цалин бодолт буюу цалин бодолтоо үүсгэж үзье. За цалин бодолт үүсгэхдээ за зүүн дээр байрлах цалин бодолт үүсгэх товчин дээр дарна тийм ээ. За цалингийн загвар буюу уншлахаа цалин уу, сарын сүүл рүү эсвэл 3 дугаар ахсын цалин уу гэдгийг сонгоно. За бэхний ахсын цалин гэдгийг сонгоч. За мөн дээр нэмэгдсэн зүйл нь төрийн сангийн данс буюу данс сонгож тооцоолох боломжтой болсон байна. За зөвхөн үндсэн данс уу, за эсвэл нэмэлтийн данс уу эсвэл бүх тасны цалин нэг цалин бодолтоор бодох уу гэдгээ та өөрөө сонгоно гэсэн үг. За би бол нэг данс сонгочий. Ингээд урд нь сонгох буюу урд нь чеклээд за өөр цонхныхоо өөр хэсэг дээр маавсаар дарахад шууд сонгогдно гэсэн үг. Ямар нэгэн сонгох гэсэн товч байхгүй. За цалин тооцоолох албаа агчийг сонгох боломжтой болсон байгаа. За та бүх албаа агчийг сонгож өгч болно. За бүх албаа агч биш зөвхөн эхний энэ 10 албаа агчид уурчлага олгоно гэж болно тий. За энэ хоёр албаа агчид уурчлага олгож болно ч юм уу. Хичнээн албаа агчийг та ингэ сонгоод цалин бодлоо үүсгэх боломжтой болсон байгаа. За ингээд уурчлага цалингийн үед бол эдгээр тохиргоонууд буюу та тансаа сонгоно. За цалин тооцоолох албаа агчаа сонгоод за ингээд хадгалах буюу цалин бодлоо үүсгээд за ингээд тооцоолох үйлдэл хийгээд явах нэ. За хоёр данстай байгууллагын хувьд бүгдээр авч үзье те. За нэг нь тухайн байгууллагын урсгал үйл ажиллагааны данс, за нөгөөх нь нэмэлт цаг хүчил за эсвэл усын төсвийн данс байна гэж үзье. За энэ тохиолдолд хоёр дансныхаа төсвийг бүгдээр татаад хадгалцсан. За энд төсөв маань харагдчихэ. За кодин блокийн тохиргоо руу ороход за хоёр кодин блок буюу за хоёр дансны маань тус тусынхын кодин блок. За тэгээд тухайн кодин блок тариалагдах 11 эдийн засгийн англил харагдчихэ. За кодин блок албаа агчийн кодин блок руу ороход за хоёун л адил хоёр кодин блок маань харагдчихэ тий. За эхний тохиолдолд бол манай байгууллага за 28 албаа агчтай. Тэгтээ түүнээс 25 нь үндсэн данснаасаа гэх юм бол зөвхөн тухайн 25 албаа агчаа үндсэн дансны дээрээ бүртгээд өгчин. За нэмэлт санхүүжилтийн данснаас санхүүжих 3 албаа агчаа тусна. За нэмэлтийн дансны дээрээ бүртгээд өгнө гэсэн үг. А энэ тохиолдолд хоёр данснаас хоёулан гасан цалинжих албаа агч байхгүй. За нийт 28 албаа агчаас 25 нь үндсэн, 3 албаа агч нь нэмэлт санхүүжилтийн данснаас цалин ус олгоно гэсэн тохиолдол байна. За энэ тохиолдолд шууд кодин блок дээр албаа агч нарыгаа хуваагаад бүртгээд өгчин. За дараа нь цалин бодлолт руу орохдоо за ороо цалин бодлолтоо за сарын сүүл цалин бүгдээр өөсгөөтэй. За энэ тохиолдолд хоёр дансны цалин бодлолтыг нэг цалин бодлолтоор шууд бодчих болно. За нэг цалин бодлолтоор бүх албаа агчаа сонгоод тооцоолж болно гэсэн үг. За энэ тохиолдолд төлбөр өсөлт маань үүсэхдээ хоёр тустай буюу
данс тус бүр яриа төлбөр өсөлтөөсн. За тус нь бодохгүйгээр данс болгоноороо нэг нэг цалин бодол үүсгэж болно. За 522 дээр буюу за нийт 25 албагчаараа нэг цалин бодоод за цалин бодоод хадгалчин тийм ээ. За үүний дараагаар нэмэлт санхүүжилтийн дансаа тусдын цалин бодолтоор буюу 3 дугаар ахсын цалин бодолтоор за зөвхөн за нэмэлтийн дансаа сонгоод за нөгөө 3 албагчаа сонгоод за ингээд тус тусдын цалин бодох боломжтой. За 2 боломж байх нэ. За хоёр данстай байгууллагын хувьд авч үзээ те. Хоёр данстай байгууллага жишээлбэл илүү цагийн нэмэгдэл хөөс эсвэл улирлын ажлын үр дүнгийн мөнгө урамшуулалт байна гэж бат. За энэ хоёр данснаасаа хуулингаас нь улирлын ажлын үр дүнгийн мөнгө урамшуулалтдаг. За зарим үед үндсэн данснаас олгоод за жилийн төс зарим тохиолдолд нэмэлтийн данснаас олгодог гэж үзээ те. Тэгэхээр бол тухайн төргөөг нь яаж хийх вэ гэвэл за хоёр данс боёо хоёр кодын блок дээр хоёулын дээр нь тухайн үзүүлэлтээ ингэ сонгоод өгнө тэ 04 буюу урамшуулт дээр үлэрлийн ажлын үр дүнгийн мөнгө урамшууллыг сонгоод өгсөн байна. Харин албагчийн кодын блок дээрээ ажилчдаа бүх ажилчдаа за бүх ажилчдад олгодог гэж үзээ тэ тохиолдолд бүх ажилчдаа хоёр кодын блок дээр мөн нэмээд өгсөн байна. Харин цалин бодолд үүсгэхдээ бүгдээрээ за данс тус бүрээр нь үүсгэнэ гэсэн үг цалин бодолтой бодохдоо за эхлээд үндсэн дансны цалин бодоод за дараагийн удаа буюу 3 дугаар ахсын цалин дээрээ нэмэлтийн дансаа бодох ч юм уу ингэж данс болгоноороо бодох боломжтой. Яагаад гэвэл нөгөө хоёр дансан дээр нь хоёулын дээр нь бүх ажилчдаа давхардуулаа бүртгэсэн байгаа. Одоо илэрлийн ажил үр дүн альт данснаас олгох боломжтой учраас яг аль данснаас цалин өсөө бодох вэ гэдгээ цалин бодолтын дээрээ сонгоод бодоод өгнө гэсэн үг. За одоо бүгдээрээ гэрээт ажилтан буюу 21.01.05 гэрээт гэсэн эдийн засгийн ангиллаас цалинжих албаагчийн тохиргоог хийж үзье тийм ээ. За жишээлбэл за 818134 дээр Ариун Заяа гэсэн энэ хүн албаагч байна тийм ээ. За энэ хүн албаагчийнхаа кодын блокийн дэлгэрэнгүйг нь харах юм бол за хэрвээ даатгалын төлбөр байх юм бол за 30.12 гэсэн эдийн засгийн ангиллаас за үндсэн цалин нэмэгдэл цалингууд бол тус тусынхаа эдийн засгийн ангиллаас буюу 21.01.01-ээс за 04 хүртэл цалингийн эдийн засгийн ангилал байна. Дээрээс нь нийгмийн даатгал буюу 21.02.01-ээс 05 хүртэл ажил олгогчийн нийгмийн даатгал байна. За ийм тохиргоотой байна. Гэрэт болохоос өмнө тийм ээ. За одоо бүгдээрээ энэ ажилтныгаа ажлын цалин үсийг гэрээт ажилтан болгоно. За үүний тулд яах вэ гэхээр та гэрээт ажилчдаа за хэдэн хүн байгаа вэ те тэр хүмүүсээ чеклээд за олон байгаа бол тэр хүмүүсээ бүрийн чеклчин гэсэн үг. За чеклээд за би ингээд зөвхөн Ариун Заяа гэсэн албаагчийг гэрээт болгож үзүүлээ. За албаагчийнхаа нэрний урд байгаа чекийг хилээ. За баруун дээр нь гэрээт ажилтан гэсэн энэ сонголт байна тийм ээ. Гэрээт ажилтан гэсэн сонголтыг хийгээд за ингээд л болоо гэсэн үг. За амжилттай солигдсон тийм ээ. Маш амархан басан байгаа. За одоо бүгдээрээ тухайн албагчийнхаа дэлгэрэнгүй буюу кодын блокийн дэлгэрэнгүйг нь хамтдаа харъя. За ингээд ороод харахад за даатгалын төлбөр бол 30.12-оос бол энэ бол үржлэгдэхгүй хэвээрээ байна. Харин цалин хүсний үзүүлэлт буюу 21.01.01-ээс 04-т байсан үзүүлэлтүүд маань бүгдээрээ гэрэт бол солигдсон байгаа. Гэрэт буюу 21.01.05 гэрэт ажлын хүс гэсэн эдийн засгийн ангиллаар солигдсон. Харин ажил олгогчийн нийгмийн даатгалын шимтгэл бол 5 төрлийн эдийн засгийн ангиллаас тус тусаасаа буюу 21.02.01-ээс 21.02.05 гэсэн эдийн засгийн ангилал нь солигдохгүй. За ингээд тохир гэрэт ажилтны тохиргоог хийнэ. Албагчийн зөвхөн нэг үзүүлэлт тийм ээ. За жишээлбэл хавсраа ажилласны нэмэгдлээ. За энэ албагч жишээлбэл за гэрэлма гэсэн албагч байна. Энэ албагчийн цалин өсөхний гүйцэтгэлийг за эхний кодын блок буюу энэ 8112 гэсэн хөтөлбөр арга хэмжээнээс олгодог. Гэхдээ энэ албагч маань энэ кодын блокоос хавсраа ажилласны нэмэгдлээ авах ёстой гэж үзэтэй. Жишээлбэл багш байла гэхэд дотор байрыг хавсарч ажиллавал дотор байр гэсэн хөтөлбөр арга хэмжээнээс хавсар ажлын нэмэгдлээ авдгаа гэсэн кейс байна гэж үзье. Айн тохиолдолд яаж хийх вэ гэвэл за тухайн албаагчаа үндсэн цалин ус гардаг кодын блок буюу за яг бүх цалин ус гаргах 81112 гэсэн кодын блок дээр бүртгэгчэн эндээсээ зөвхөн хавсар ажлын нэмэгдлийг за нөгөө кодын блок руу яаж шилжүүлэх вэ гэдгийг хамтдаа харъя. За тухайн албаагчаас
эхлээ сонгоод чиглэдэг нь а хэрвээ олон аль багш байвал олон аль багчаа сонгож өгнө гэсэн. За би зөвхөн хамгийн ихний буюу гэрэл максан аль багчыг авч үзье. За тухайн аль багч ямар байгаа чигийг чиглэсэн. За зүүн дээр байгаа кодын блок өөрчлөх гэсэн товчин дээр дараад. За ингээд дарахад за энд бүх нөгөө нэг цалин усны үзүүлэлтүүдийг ингээ харагдаж байна гэсэн. За энэ үзүүлэлтүүдээс та аль үзүүлэлтийн гүйцэтгэлийг өөрчлөх гэж байгаа вэ гэдгээ сонгоод өгнө. За жишээлбэл хавсран хослонтэй түр орлон гүйцэтгэсний нэмэгдэл хөлс гэсэн үзүүлэлтээ сонгоод за нарийн кодын блок гэж байна. Энийг аль хөтөлбөр арга хэмжээ болгож өөрчлөх юм бэ гэдгээр кодын блокоо сонгож өгөөд хадгалчихна. За ингээд харахад за гэрэл мак гэсэн албаа агчин те за үндсэн кодын блок дээр нь харуул за гэрэл мак гэсэн албаа агчин а дэлгэрэнгүйг нь харъя. За одоо эндээс харахад хасрын ажлын нэмэгдэл хөлс байхгүй нь те. За харин шилжүүлсэн буюу 81834 гэсэн хөтөлбөр арга хэмжээнд гэрэл мак гэсэн албаа агчиг харъя тийм ээ. За энээр ингээд дэлгэрэнгүйг нь харахад за энд зөвхөн хавсран хослон төр орлон гүйцэтгэсний нэмэгдэл хөлсөн. За энэ хөтөлбөр арга хэмжээнээс шүү гэд ингээд шилжүүлэг хийсэн байна те. Шилжүүлж өгсөн байна. За ийм боломжтой байх нэ. За кодын блок буюу төсвийн төсөв зүйн дээр хийгдэх тохиргоонуудаа хийгээд за цалин бодлоо үүсгээд цалин бодлоо тооцоолоод тийм ээ шаардлагатай өгөгдлүүдээ оруулаад цалин бодлоо тооцоолж дууссан бол та одоо төсвийн гүйцэтгэлийг шалгана. За энэ хүү товч байна тийм ээ төсвийн гүйцэтгэл гэсэн товчин дээр дарж шалгаад хана төсвийн гүйцэтгэл ботсон цалинтайгаа таарсан тохиолдолд дараагийн цэс буюу гүйлгээцсэн дээрээ төлбөрийн өсөлтийг үүсгэх ийм үйлдэл хийх байгаа. За тэгэхээр төсвийн гүйцэтгэл гэдэг маань юу та таарах вэ гэхлээр за сарын сүүл цалингийн хувьд за танай байгууллагын олголт зохих цалин дээрээ за гарт олгох цалинг нэмэгдүүлдэг үзүүлэлт буюу нэмж олгосон цалинг нэмээд за дараа сард ногдох ээлж амралтын олговыг мөн нэмээд өмнөх сард олгогдсон ээлж амралтын олговыг хассан дүнтэй тэнцүү байх ёстой гэсэн. За тэгэхээр манай төсвийн гүйцэтгэл ямар гарах вэ гэдгийг бүгдээрээ харъя тийм ээ. За олговол зохих цалин дээрээ за би энэ тооны машин нэг шиг оруулчихъя. За олговол зохих цалин дээрээ за олговол зохих цалин дээрээ за нэмэх нь за нэмж олгосон цалин бол 0 дүнтэй за нэмэх нь за дараа сард ногдох ээлж амралтын олговор 0 дүнтэй за эндээсээ хасах нь өмнөх сард олгогдсон ээлж амралтын олговыг хасаж өгнө. Яагаад тэгэхээр өмнө нь олгогдсон буюу гарт олгох цалин бууруулж байгаа. За ингээд гарсан дүн буюу манай төсвийн гүйцэтгэл 17 сая 682 мянга нэг төгрөгийг бид нар зарим хэсгийн суудгалт болгож харилцагч байгуулахад зарим хэсгийг нь албан хаагчд руу буюу гарт олгох цалин болгон шилжүүлнэ гэсэн үг. Энэ дүнгээр манай төсвийн гүйцэтгэл таарсан байх ёстой. За төсвийн гүйцэтгэлээ бүгдээрээ шалгахтаа энэ төсвийн гүйцэтгэл гэсэн товчин дээр таарж ороод за хамгийн ихний цонх буюу төсөв гэсэн зэсэн дээр харагдаж байна тийм ээ. За энд кодын блок энд эдийн засгийн ангиллаараа харагдаж байна. За энэ хэсэг дээр байгаа хэрвээ сарын сүүл цалин бол үрчлэлгаа сарын сүүл цалин хоёрын нийлбэрэнд харах хэрэгтэй. Энэ хоёрыг ингээд нийлүүлээд татхад энэ доор нийлбэр харагдаж байна. Гэтэл энэ нийлбэр маань 15 сая байна тийм ээ. За яг үнэн дээр манай гүйцэтгэл 17 сая байх хэрэгтэй. А дутуу байна гэсэн үг тийм ээ. За ажил олгогчийн нийгмийн даатгал бол за нийгмийн даатгалын шимтгэл ажил олгогч гэсэн дүнтэй тэнцүү байх хэрэгтэй. За энэ байдлаар бүгдээрээ гүйцэтгэл маань таарсан уугүй юу гэдгийг шалгах хэрэгтэй байгаа. За тэгэхээр төсвийн дэлгэрэнгүүдээр ямар үзүүлэлт дээр, за ямар кодын блок дээр, за ямар үзүүлэлт, ямар эдийн засгийн ангиллт дээр хэдэн төрлийн гүйцэтгэл гарсан бэ гэдэг дэлгэрэнгүй мэдээлэл байгаа. За энэ хэсгээсээ бүгдээрээ харж болно. За дараагийн нэг боломж юу вэ гэвэл төсвийн гүйцэтгэлийн зөрүү шалгах гэсэн цонх руу ороод за энэ хэсэг дээр байна тийм ээ. За манай төсвийн гүйцэтгэлтэй уул нь 17 сая 682,000 нэг байх ёстой. За цалин үнсний төсвийн гүйцэтгэл. А гэтэл төсөв шалгах гэд харахлаар манайх 15 сая төгрөгийн гүйцэтгэл гарсан байна. За дэлгэрэнгүйгээс харъя те. 15 сая 784,206 төгрөгийн гүйцэтгэл гарсан байна. За ингээ хасаад зөрүүг нь гаргаад үзье. Гэтэл ингээ зөрүүг нь гаргаад үзвэл сая 897,795 төгрөгөөр манай төсвийн гүйцэтгэл дутуу гарсан. За юу дутуу гарч ба гэж зөрүү шалгах гэсэн цонх руу орох юм бол за энэ тарагдаж байна те нийтдээ цалин үсний гүйцэтгэл 17 сая байх ёстойгоос 15 сая буюу зөрүү сая 800 мянга а ажил олгогчийн нэмийн даатгалын шимтгэл бол ямар нэгэн зөрүүгүй за энэ сая 800 мянга чинь ямар зөрүү юм бэ гэвэл энэ доор харагдаж байна. Ур чадварын нэмэгдэл маань цалин бодлолтын дээр 104 мянга байгаа хэрнээ төсвийн гүйцэтгэлийн тэг төгрөг алба болсон хугацааны нэмэгдэл цалин бодлолтын дээр сая 700
92856 байгаа хэрнээ төсвийн гүйцэтгэл байхгүй буюу тэг. Энэ хоёр үзүүлэлтээ маань төсвийн гүйцэтгэл гараагүй байна гэсэн юм алдаа байна. Олон хүмүүс тахиж тооцоолоод гүйцэтгэлээ харъя тийм ээ. За ингээд тооцоолоод тооцоолоод сэргээсний дараа төсвийн гүйцэтгэлээ шалгаж үзье тийм ээ. За ингээд харахад манай төсвийн гүйцэтгэл маань 17,682,001 болсон байна. За энэ сарын тийм ээ. За гүйцэтгэл маань за зөрүүнээсээ шууд шалгах чинь. Зөрүүн дээрээ шалгах гээд за цалин бодлогын дүн маань 17 сая, төсвийн гүйцэтгэл маань 17 сая. За ямар нэгэн зөрүү байхгүй. Нэмийн даатгалын шинтгэл дээр маань зөрүү байхгүй. За төсвийн дэлгэрэнгүүдээр харахад одоо энд ур чадварын нэмэгдлийн гүйцэтгэл гарсан. За дээрэс нь алба пас хугацааны нэмэгдлийн гүйцэтгэл гарсан буюу манай төсвийн кодын блокийн тохиргоо үнэн зөв. За төсвийн гүйцэтгэл маань ямар нэгэн зөрүүгүй болсон гэсэн. За ингээд зөрүүгүй буюу үнэн зөв басны дараагаар бүлгийн хэсэгтэр төлбөр өсөлтөд үсгэх боломжтой